хүүхдийн төлөө хариуцлага хүлээх эцэг эх асран хамгаалагч, тэднийг хамгаалах үүрэг бүхий газар, нийгмийн халамж болон улсын байгууллага, шүүх, засаг захиргаа, хууль тогтоох байгууллагын аль аль нь хүүхдийн талаар алив ажил явуулахдаа энэ тэргүүнд хүүхдийн эрх ашгийг дээд зэргээр хангахад анхаарлаа хандуулна гэж Хүүхдийн эрхийн конвенцэд заасан байдаг. Хүүхдийн эрх зөрчигдөж, хүчирхийлэлд өртөж байгааг та мэдсэн бол заавал хууль хяналтын байгууллага, хороо дүүргийн засаг дарга, гэр бүлийн албанд мэдээлэх үүрэгтэй. Хэрвээ хүүхдийн эсрэг хүчирхийллийн хажуугаар дуугүй өнгөрч, мэдсэн ч мэдээгүй юм шиг хандвал та ч бас хүүхдийг давхар хүчирхийлэгч болж хувирна. Хүүхэд бүхэн амьдрах, хамгаалуулах, хөгжих, оролцох гэсэн дөрвөн бүлэг эрхтэй. Хүүхдүүд маань эрүүл их хүсн төрнөж, тоглож, наадан, хайрлуулж, хамгаалуулж, эрдэм номд суралцах эрхтэй. Томчвол бид хүүхдийн эрхийг дээдлж, хүүхдийг альж төрлийн хүчирхиллийн хэлбрээс хамгаалах үүрэгтэй. Амьдралын үнэн бөгөөд зөв чиг хандлага гэвэл энэ мөн. Таны найз нөхдийн, хамаатан садан, танил хүмүүс, эсвэл хөршийн тань хүүхэд хэнийгний хүчирхийлэлд өртөж байгааг мэдвэл яах ёстой вэ? Мэдээж хүүхдийн эрхийг хамгаалдаг байгууллага цагдаад мэдэгдэх үүрэгтэй. Энэ бол таны иргэний үүргээс гадна хүн ёсны чанар юм. Нэг ч хүн хүүхдийн эсрэг хүчирхийллийн хажуугаар дуугүй өнгөрөх эрхгүй. Хүүхдийн эсрэг хүчирхийлэл гэж юу хэлэх вэ? Хүүхдийн төрөлхийн болон хуулиар тогтоогдсон эрхээ эдлэх хэрэгцээг хязгаарлаж, өөрийгөө буюу бусдыг хүндэтгэдэг бие хүн болж төлөвшөх, хөгжөхөд саад болсон сэтгэл зүгээр, биеийн хүчээр, бэлгийн харилцаагаар, үг хэлээр болон үл хайхарч шоовдруулах замаар сэтгэл санаа бие махбодд гэмтэл учруулж болох үйс, эсвэл учруулсан альва үйлдэлийг хүүхдийн эсрэг хүчирхийлэл гэнэ. Ер нь хүүхдийн эсрэг хүчирхийллийн мэдсэн ажигласан ийм тохиолдолд бол мэдээлүүл их сайн. Мэдээлэгдсэн энэ тохиолдлыг бол шалгаж үзээд шийдвэрлэхэд бол хамгийн гол нь эрт талдаа энэ бол ач холбогдол нь өндөр байдаг. Мэдээлэгөө тохиолдол тухайн хэрэг бол дамжирдаг, хорвших нь улам илүү ноцтой болдог, үр дагавар нь ч гэсэн аимшигтай болдог. Тэгэхээр иргэнийхээ хувьд хүүхэд ч байж болно. Хүүхдийн тусламжийн утсанд хандах бүрэн бололцоотой. Дээрээс нь заавал мэдээлэх үүрэгтэн гэж байна. Мэдээлэх үүрэгтэн гэж хин бэ? Багш, эмч, хүүхэд хамгааллын байгууллагын ажилтан, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг халамжлах байгууллагын ажилтан, боловсролын байгууллагын ажилтан, бэлгийн мүлжлэг хүний найманы эсрэг байгууллагын ажилтан, гэр бүлд зөвлөгөө өгдөг байгууллагын ажилтан, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг байгууллагын ажилтан, цэцэрлэгийн ажилтан, багш, сургалт дамжааны ажилтан, гал түймэр унтраах байгууллагын ажилтан, хүүхдийн асуудал эрхэлсэн ажилтан, нийгмийн халамж хариуцсан ажилтан. Хүүхэд хаана хинтээ амьдарч байгаагаас үл хамааран эрхэн зөрчигдөж, хүчирхийлэлд өртсөн тохиолдолд хүүхдийг хамгаалах, мэдээлэх үүрэгтэй хүмүүс гэж бий. Гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийн 13.1.2-т зааснаар цэцэрлэгийн болон ерөнхий боловсролын сургуулийн багш, эмч, хороо дүүргийн эмч, цагдаа, төрийн албан хаагч нар гэр бүлд хүүхдийн эсрэг хүчирхийлэл байгааг мэдсэн ажиглагдсан тохиолдолд мэдээлэх үүргийг гүйцэтгэх ёстой гэж заасан байдаг. Яасан түүхтэй байлаа. Ороо болохоор зүгээр уйлаа, майлаа, хэрүү шүүгээ бөө юм болох юм аа. Ёстой хэцүү айл юм аа. Айл амтнаас ичи зомно гэж юу нэ байдгүй бах та. Энэ хэдэг хүүхэд нь яасан ч үлдэх юм те. Харин тийм ээ. Тэгтээ нэг юм бай. Өнөөдөр орцонд нөө мө баг охин тань таарлаа. За тэгээд тэгсэн чинь царай зүс гэж авах юмгүй хөөхнээс болчихоч.
хэрэг алгаа. Дандаа л хүүхдээ зодддаг юм байгаа биз дээ. Яахаараа ийм айл үүдэг вэ? Хэлэх ч үг алга. Хөгшөө, ер нь би орж уулздаг юм билүү? Миний үгийг ер нь хүлээж авахгүй л. Чи нэг орж хэлнэ баха. Өчигдөр би байрны гадаа явж ирсэн чинь дунд охинтой таарлаа. Тэгсэн чи ус толгоон сэгсээч гисэн нус нулимстайгаа гутгалтчихсан ерөөсө өрөвдмөр юм явж илээ. Эсвэл өрөвдсөн гэж яава. Эсвэл санаа хэлбэлээ. Аа байнга хүүхдүүдэд одж идэг. Одоо яг өлтөр хүүхдийнх нь ирэх мэрхэн өнгөрсөн бах уу? Гүй юм том ярива. Юу н цагдаа дэлжүүл яасан ээ? Орой болгон чимээ гараад юу ч хийж хэлэхгүй юм ба шүү. Би юу н хорон засаг дарах тэлнэ. Яаж тэгж болдгийм бэ? Цагдаа магдаа дуудаж болохгүй. Үс хонцон сануул яах юм. Үгүй ээж, хүүхэд өчхийл дүртэж байгааг мэдсэн хинч юусэн. Заавал хуулийн нэлтийн байгуулалтанд мэдээлэх үүрэгтэй. Бош бидний тэгэд заасан. Хэдэж тийм юмны хажуугаар дуугаа өнгөрч болохгүй гэж заасан. Бид нар хэлэх ёстой. Зөв. Хэлэх хэрэгтэй. Хэлэх ч ёстой юм. Ах нарна гэж нэг хитэр хачин чихтэйх юмнууд энэ гадуур явдгийн. Айгуул миний мөнхөг ороо орцон шоглчвал яах юм? Тэд нар яавал гэж хэлсэн дээ. Аа, бирс уцараараа тэлчихв. Тэгээ. Очоод хэл. Аа, бисэн мэн. Хүүхдийн хүчирхийлтэй холбоотой мэдээлэх гэсэн юм аа. Багш нар хүүхдүүдийг өдөр бүр ажиглах шаардлагатай. Биеийн ерөнхий шинж ямар байна? Өмссөн хувцас, өвдөж шаналсан эсэх, эцэг ихэнх анхаарал халамж хэр тавьж байгааг ажиглан дүгнэх хэрэгтэй. Гэр орондоо хүчирхийлэл дүрцсэн шинж тэмдэгтэй хүүхэд байвал тэр даруй эцэг их асран хамгаалагчтай нь уулзах, цаашлаад холбогдох хууль хяналтын байгууллагад давхар мэдээлэх үүрэгтэй. Өрхийн эмч бол хүүхдийн ойрын туслагч. Шаардлагатай үед гэрээр очиж үзлэг хийж, хүүхэд хэрхэн амьдарч байгаатай танилцаж, ар гэрийн анхаарал халамж ямар байгааг тодорхойлох шаардлагатай. Хүн бүр ингэж ажиллаж чадвал хүүхдийн эсрэг хүчирхийллийн бүх хэлбэрийг эрт чатанд нь илрүүлж, хүүхдийг болзошгүй аюулаас хамгаалах бүрэн боломжтой. Үр хүүхдүүдэд бид айх айдасгүй, ад жаргалтай амьдрасаа гэж хүсэж байна. Тэгвэл сайн хүний дуугүй байдал муу хүний үйлдэлээс ч илүү хорвшигтай юм аа. Тиймээс хүүхдийн хүчирхийллийн хажуугаар нэг ч хүн дуугаа өнгөрч болохгүй юм аа. Та иргэний үүрэг, хүн ёсны үүргээ заавал биелүүлээрэй. Хүн бүр хүүхдийн төлөө гэсэн сэтгэлтэй амьдарцгаая. Монголын үрс маш олон болох болтугай.